бид нар бол энэ 50 хоног дотор тавдан зарлах ёстой гэдэг хугацааг бол одоо бид нар улсын хурлын дарагт албан бичгээр одоо тэр дарууд нь орон гарсны дараахан бид нар бол албан бичгээр хөргүүлж ингээ 50 хоногийн дотор зарлагдах ёстой шүү гэдэг одоо саналыг хөргүүлж энэ дээр бол одоо бид нар та бүхэн энэ дээр энд анхаарч өгч гэсэн хүсэлтийг бол илэрхийлсэн. Дараа нь байнгын хоронд бол зүгээр бидний хувьд бол ийм хүндрэлтэй учраас нэг дор болов явуулахад хүндрэлтэй юм а гэж үзээд бид нар байн энэ нөхөн сонгуулийнхаа зардлын төсвийг яг дангаар нь тусдаа явахаар байнгын хоронд мөн бид нар албан бичгээр хөргүүлсэн. Зүгээр одоо сая сонгуулийн ерөнхий хорооноос хөр хороо бол бас яг ийм байр суурьтай байгаа гэд хэлчлээ, хэлэгдчихлээ. Тэгээд одоо манахас бол яг энэ талаар бол тодорхой санал бол аваагүй. Тэгэхээр энэ товдн зарлах энэ бол одоо байнгын хороо гишүүдийн бүрэн эрхийн асуудал юм а гэж бид үзээд бол энэ дээр бол биднээс тодорхой саналыг бол аваагүй. Ямар учиртай юм бэ? Та нар ч одоо ингээд энд ирүүлсэн энэ бичгчийн энд ингээд байж штт. 20 оны 11 сарын 2-нд. Тэгээд та нар ч надад ирсэн одоо ингээд энэ хурлын дарга дээр надад ирүүлсэн тооцоогоор бол юуг энэ сонгуулийг тусдан зохион байгуулах юм бол баг үндсэндээ тэр бүм орчим төгөрөг зохион байх юм байна. Тусдан. А хэрвээ хамт зохион байгуулах юм бол 100 орчим сая төгрөгөнд багтаагаад зардал нь гарчих юм байна гэдэг. Ийм л тооцоогийн та нарыг хийж ирүүлсэн тооцоо энэ байна шүү дээ. Гэхдээ энэ чинь төр юм бол ингээд 10 дахин 11 дахин баг зардалтай сонгуул хийх хэрэгтэй үстэй бид нар. Одоо энэ чинь төсвөөс нэг төгрөг ч гэсэн бид нар хэмнэх хэрэгтэй үстэй. Татварлагчдын мөнгө. Тэгэд сонгуулийн ерөнхий оноо дарга нэг өөр юм ярьдаг. Нарийн бичгийн дарга нэг өөр юм ярьдаг. Ажлын албаны дарга нэг өөр юм ярьдаг. Ийм байж болохгүй шүү дээ. Та нар тангараг өргөд гарсан байгаа үстэй энэ танхимаас. Бид нар ганцхан зардлыг бас тооцож байгаа юм биш. Бас үндсэндээ бол нэгдүгээр цаг хугацаа, хоёрдугаар зардал, гуравдугаар технологийн хувьд бид нар зохион байгуулах юм боломжууд байгаа юу гэдэг асууж ярьсан юм биш үү? Тэгээ баян дүүрэн ажлын албаны дарга үстэй. Ажлын албаны дарга нь одоо технологийн хувьд бол энийг зохион байгуулах боломжтой гэж та хэлсэн юм биш үү? Шаардлагатай бол та нарт аудит оруулна шүү.